өөрөө тэнцэрээ болоо чи. Үчиний тав үгүй шти. Тэгээд нөгөө тийш нь хазааж өгдөг байхгүй юу? Үе. Ай. Бэлэг чимээс ороод ирэв. Ата гайв. Тэгээд ингээд чижирээ ингээд тэнцэрээ болоо ингээд. Ээжиг арда суул гарда арда. Ээж нь ингээд арда хүлэн тэглээд. За. Нана. Нана, нуга нуга. Нуга нуга. Нохоо болоогүй ягач юу. Ой, намайг суудах юм ба. Нохо болоогүй. Төхөр тэтэлгүй дуу сонсогдоод ихсэн хуцаад. За төрлөө шүү.
Mm-hmm.